За хуулийн байгууллагыг өдөр би бас дуудсан. За энэ улс оронд одоо энэ хулгай дээр мэрээ сэтгэл. Одоо эдгээр чинь төсөл хулгайлдаг байсан. Тендер хулгайлдаг байсан. Одоо бол бүр ард түмнийхээ амжиргаар амин зуулгар бүр аягтай хоол руу ордог болсон. Өнөөдөр Дэнжин мянгаар одоо явлаа. Дэнжин мянга дээр махны үн биш л үхрийн махны үн 30 мянгаас даваад 40 мянга болж байна. 21 аймагт болохоор махны үнэ барьж болоод идэг. Нийслэлээр болохоор барьж болох байлцсан. Одоо та нар хар. Би нөөцийн махны борлуулалт дээр нэг хэдэн зүйл хийлээ. Өнгөрсөн жил 8000 орчим тонны мах нөөцсөн. Энэ жил 5000 орчим тонн мах нөөцлсөн баг. 5000. Ингээд 9 бэлтгэн нийлүүлэгч компанитай, арилжааны банкудтай эдгээр гэрээ хийсэн. Гэрээ хийхдээ үхрийн махны үнийг 15,000-д барина. Цаашаа зарна гэдэг гэрээ хийсэн. Хоньны махыг 13,000-аар зарна гэдэг гэрээ хийсэн. Тэгээд 5,000 тонн хаана байна вэ гэдэг асуудал үүсэж байна. Өнөөдөр бэлтгэн нийлүүлэгч худалдсан махны тонн нийслэлийн засгийн хамгийн газар өгсөн мэдээлэлээр 2826 тонн. Энэ бол татварын ерхий газар өчигдөр надад шин нэгтгэж өгсөн мэдээлэл. 2500 тонн мах хайчваа. Хайч. 2500 тонн мах. 386 цэгээр борлуулж байгаа. Би энэ цэгүүдээр өнөөдөр очиж Дэнжин мянган дараа танилцлаа. Энэ цэгүүдээр нөөцийн мах нэг ч ирээгүй. Тэр нөөцийн мах хайчсан. 600 цэг дээр одоо очиж шалгах хэрэгтэй. Энэ байхгүй. Нөөцийн мах очив. За дахиад нэгтлэх хэрэгтэй. Одоо жишээ нь иргэн бэ. 15 тонн 211 сая төгрөгөөр нэг иргэн худалдаж авсан. Энэ татварын ерхий газар мэдээж шүү. 211 сая. Ингээ энэ 9 компани байна. 9 компани энэ гэрээ хийсэн. Эдгээр үнийг барих ёстой шүү дээ. Нөөцийн махыг яах гэж хүүгийн татаасын 6 тэрбум төгрөг авч хийсэн. Тэгээ одоо байхгүй. Одоо энэ 9 компани гар. Мэдээлэл өгж байгаа мэдээлэлээр болохоор ингээд нөөцсөн гэж яриад байгаа. Компаниудын эцсийн биш open data дээр ил асуудал. Өнөөдөр энэ компаниудыг гар. Хику компани, Махимпикс компани. Энэ 9 компани 2 компани нэг эзэнтэй. Тэр хардаар алдартай хүн чи. Тэр Алтмаагийн Баттулга гэдэг хүний эзэмшдэг компани, Алтмаагийн Цэнд хоёрын эзэмшдэг компани. Энэ бол зохиомлоор өнөө хомсдол үүсгэсэн. Зохиомлоор хомсдол үүсгэсэн. Одоо бүр ингээд ард түмнийхээ амьдрал ахуй, амин зуулга, аягтай хоолоор тоглож идэг. Нөөцийн махыг хүртэл хулгай хийдэг болсон юм шүү дээ. Тэр туулын замын асуудал яасан бэ? Туулын зам шалгаж байна. Туулын замаа одоо нэг эцэлтэй. Эний чи ард тэр ямар ашиг сонирхол үйлчлээд байгаа. Яагаад тэнд байсан хотын орлогч гэдэг нөхөр өнөөдөр авгаа үеэлээрээ дамжуулаад мөнгө төгрөг хусчтیں۔ Энэ чи ард түмэн бүгд мэддэг шүү. Бид нар л нэг нүдэн балаа чихэн дүрлийн юм шиг яваад байгаа. Тэгээ энэ засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хуулийн дагуу дээд шатны албаа хаагчийнхаа даалгаврыг хангалтгүй биелүүлж ард түмний нуруунд дээр үнийн өсөлтийг авчирч нийгмийг ингэ цалцал хуваагдтал түргсэн. Энэ тодорхой үндслүүд бий болсон. Тийм учраас би өнөөдөр нийслэлийн засаг дарга өгөөд Улаанбаатар хотын захирагч Нямбаатарыг ажлаас нь чөлөөлж байна. Дээрээс нь тусгай ажлын хэсэг байх. Наад төслүүдийн, тендерийн, нийслэлээр болсон бүх үйл явдлыг нэг бүрчлийн шалга. Энэ бол жишээ. Энд аягтай хоод руу орцсон нөхдүүд бүгдийг хусаж байгаа шүү дээ. Одоо ингээд наад асуудлаа очиж шалгаад нэг мөр мухрал. Тэр тусгай ажлын хэсэг байвал. Тагнуулын байгууллага, авилгатай тэмцэх газар, цагдаагийн ерхий газар нийлээд тусгай ажлын хэсэг байгуулад нийслэлийн үйл ажиллагааг нэг бүрчлийн шалга. Би улсын ерхий прокурорт хүсэлтэй. Одоо сүүлдээ зохиомл үний хомсдол үүсгдэг болж байна. Одоо шалга тэгээд тусгай ажлын хэсгээ байгуул. Тэгээд бүгдээрээ нийлээд ажил. Засгийн газар холбогд мэдээлэлээр хангана, шийдвэрүүдийг гаргана. Эх 7 хоногоос би энэ махны үнэн дээр шийдвэрүүдийг гаргаж тодорхой арга хэмжээ авч махны үнийг бууруул. Хулгай хийгээд байна. Одоо хууль ажиллаа хий.